Уруус 2025 оныг Монголд зочлох жил болгон зарласан. Урьчхад ирэх боломжийг нь хаагаад байвал нэр хүндээ алдна. Тиймээс визний хөнгөлтийг олон талаар бий болгож цахимаар мэдүүлэх улсын тоог нэмж байна. Сүлийн мэдээгээр цахим виз мэдүүлэх орны тоог 99 болгож нэмсэн байна. Тодорхойлбол Монгол улсын цахим виз олох улсын жагсаалтад тогтож байсан Европын улсууд болон Австрал, Шинэ Зеланд зэрэг 34 орны иргэдийг визний шаардлагаас чөлөөлсөн. Тэгвэл үүнтэй холбогдуулан цахим виз олох улсын жагсаалт шинжилгэгдэж 99 орны иргэдэд цахим виз олгохоор үлчээ. Тодорхойлбол тухайн орны иргэд нь аялал жуулчлалын К2 спорт соёл урлагийн үйл ажиллагаанд оролцох К4 ангиллын 30 хүртэл хоногийн виз, дамжин өрөх буюу 10 хоногийн К6 ангиллын визийг цахимаар мэдүүлэх боломжтой болж байна. Европын холбооны 34 орны бизнес чөлөөлсөн. А цаашдаа энэ бол чөлөөлөгдөж явна гэж харж байгаа. Гэхдээ бид нар бизнес чөлөөлснөөр бүх зүйл болчихно гэж бас харж болохгүй. Тухайлбал бол бид нар ямар орнуудыг бизнес чөлөөлөөд байх вэ? Нэгдүгээр дотоодын бүтээгдэхүүний нэг хүнд ногдох хэмжээ өндөртэй өндөр хөлтэй орнуудыг бид нар нэгдүгээр бизнес чөлөөлж байгаа. Хоёрдугаар газар зүйн байршил орнууд. Жишээлх юм бол Монгол руу их чуул чи ирдэг мөртлөө тухайн орны манай Монгол улсын визийг авахын тулд заавал хотоос хотын хооронд явдаг. Тэр зардлыг гаргадаг хэсгийг бид нар байхгүй болохын тулд илүү хөнгөшлөхийн тулд бид нар бизнес чөлөөлж байгаа. Тэгэхээр ямар ч 2023, 2024, 2025 оны үед бол бид нар тодорхой хэмжээнд одоо зөргөттэй реформуудыг хийхсний хүрээнд бол бизнес чөлөөлөх ажлууд бол үргэлжлээд явна гэж харж байна. Тэгвэл цахим виз мэдүүлэхдээ e-visa, CIGIMEN систем танд виз мэдүүлгийг үнэн зөв бүрэн бүгдэд бөглөж төлбөрөө төлснөөр виз мэдүүлсэн баримт бичиг хянагдах бөгөөд хүсэлт хянагдаж зөвшөөрсөн тохиолдолд тухайн иргэний мэдээлэл агуулсан QR код хэлбэртэй цахим визийг тухайн иргэний цахим шуудангаар 48 цагийн дотор илгээх юм байна. Гадаад иргэн харьяатын газар 2021 оны 10 сараас хойш өнөөдрийн байдлаар 9000 гаруй гадаад иргэнд цахим виз олгожээ. Олон улсын судалгааны байгууллагаас гаргасан мэдээллээр